Үйлдвэр чинь яг жигдрээд бол нэг 2 жил гарan болж байна. Санаа нь ер нь тавилгын үйлдвэр хийе гэж санаа гарсан гэж. Манай сум чинь айгүй өргөжөөд байгаа шүү дээ. Хүн ам нь их болох юм бол нөгөө хотын статустай болох гэж байгаа байхгүй юу? А тэгвэл яг ийм тавилгын үйлдвэр хэрэгтэй, хамгийн анх зээлээ аваад одоо үйлдвэрийн хаяг фундаментыг цутгаж эхэлж байсан байхгүй юу? Тэгээд дараад нь бас ахиж нэг хүсэлт өгөөд зээл аваад материалаа бүгдийг татсан гэсэн үг тий. Одоо нэг айл ч юм уу ингээд ирээд бүтэн тавилга хийлгэе гэхэд тэр хэмжээний материал бэлэн байгаа л гэсэн үг юм. Тавилгыг яг хийдэг хүн одоо миний дүү, миний нөхөр хоёр. Би бол тэгэл захиалгаа авна, тооцоогоо хийн, бараан материалаа татна, үйлчлэгчээ хийн, тогоочоо хийн ингээ бүх юмаа хийн шүү дээ. Хоёр чинь бас ингээ энд хөөрхөн олон жил амьдарсан болохоор тий. А олон жил амьдрахдаа бас зөв амьдрах юм бол тэгээ гоё шүү дээ тий. Айгүй сайхан амьдарч байсан болохоор найз нөхөд олонтой. Тэгээд энэ хоёр таяраараа л хийлгэе, танайхаар л хийлгэе гээл ер нь тийм итгэлтэйгээр бид хоёр захиалга өгдөг дөө.